Сайн байцгаана уу өрхөн мөндөд үзэгчдээ. Зар мэдээ цэгийн сайт сурталчилгааны ээлжид нэвтрүүлэг үзэгч танд яг одоо хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр зар мэдээ цэгийн сайтад өөрийн зараа онцлог зар хэсэгт бүртгүүлсэн хэрэглэгчдийн зарыг тайлбарлан хүргэх болно. Хамгийн эхний тайлбарлагдах ангиллаар аван зарна гэсэн ангиллыг сонгож байна. За энэхүү ангилалд маань ямар зар онцлог зараар бүртгүүлсэн талаарх мэдээллийг үзэгчдэд хүргье. Хамгийн хямд найдвартай, баталгаатай, бэлэгтэй iPhone гар утас худалдаж авах гэж байгаа хэрэглэгчид анхаарлаа хандуулаарай. Цоо шинэ хайрцаг сав лацтайгаа байгаа iPhone-ыг 3-аас дээшийг авсан тохиолдолд танд бөөний үнээр худалдаалах юм байна. Мөн энэхүү гар утас маань Master Coffee биш учраас LLA гэсэн модельтэй Америк нэгдсэн улс руу гаргадаг оригинал iPhone гэдгийг анхаараарай. За бэлэг нь хамгаалалтын шилэн наалт болон кейс буюу гэрийг гар утас авсан хэрэглэгч болгондоо бэлгэлэх юм байна. За худалдаалагдах хаяг байршлын хувьд Сүхбаатар дүүрэг багшийн дээдийн хойд талын автобусны буудлын чан хард байрлалтай төгөлдөр төвийн 2 дугаар давхарт очиж худалдаа авалтаа хийгээрэй. 89 89 89 тэгтэг болон 99 91 тэгтэг 22 95 95 95 24 гэсэн утсуудаар тус тус холбогдоорой. За үзэгчидтэй холбогдох зургуудыг томруулж үзүүлье гэж бодож байна. За Монголд худалдаалагдаж байгаа дараах iPhone утсуудыг та хаанч байхгүй хямд үнээр худалдаа авах боломжийг тус дэлгүүрийнхэн маань олгож байна. Та танд харагдаж байгаачлан Gold буюу хамгийн үнэтэй өнгө классик хэлбэрийн iPhone 5s утсуудыг та үзэгчид маань харж байна. Худалдаалагдах хаяг байршил төгөлдөр төвийн 2 дугаар давхарт байрлаж байгаамаа. За эдгээр утаснууд нь багтаамж болон өнгөнийхөө сонголтуудаас хамаарат өөр өөр өнгөтэй байгаа. За жишээлбэл iPhone 5s утас маань 16 ГБ-тай та 850-аас 950 мянган төгрөгийн хооронд, 32 ГБ-тай 870-аас 970 мянган төгрөгийн хооронд худалдаа авах боломжтой юм аа. iPhone 6 утасны хувьд 16 ГБ-тай Gold гэдэг Gold хэмээх өнгийг 1 сая 500 мянган төгрөгөөр худалдаа авах боломжийг хэрэглэгчдэд олгож байна. За дараагийн тайлбарлах зар үйлчилгээ гэсэн ангилалд ямар зарууд бүртгэгдсэн байна? Монгол улсын хүний гавьяат их эмч, клиникийн профессор Данзангийн Баяран тэгээс 16 насны хүүхдийн үзлэг хийж байна. Чингэлдээ дүүргийн 3 дугаар хороо сансар кабелийн телевизийн эсрэг талд байрлалтай Мон Закира эмнэлгийн 2 давхарт үзэж байгаа. За цагийн хуваарийн хувьд өдөр 12:30-аас 16 цагийн хооронд 7 хоногийн ердөө нэг өдөр амардаг буюу бямб гарагт амарч байгаа. Бусад өдрүүдэд та 12:30-аас 16 цагийн хооронд очиж хүүхдээ үзүүлэх боломжтой шүү. Холбогдох утсуудаар 99 11 38 27, 99 73 28 13 гэсэн утсуудыг тус тус байршуулсан байна. Дараагийн танилцуулах ангиллаар автомашин гэсэн хэсгийг сонгож байна. Автомашин гэсэн хэсэгт маань дараах зарууд байршсан байна. 2007 оны 2014 онд орж ирсэн Mitsubishi Delica D5 автомашиныг худалдаална. Хийх зүйл байхгүй цэмбгэр тэрэг байна. Бензин маш бага иддэг, сайн яриад өгөх тул дараах утсуудаар холбогдоорой. За явсан километр 200 мянган явсан юм байна. 2007 онд үйлдвэрлэгдсэн, 2014 онд орж ирсэн моторын багтаамж 1500 хурдны хайрцаг, автомат хурдны хайрцагтай, мосттой, мөнгөлөг өнгөтэй. Салоны өнгө нь шаргал бөгөөд шатхууны хэлбэр бензин, жолооны хүрэлд зөв талдаа өрүүлтэй Монголд явсан автомашин Delica. Худалдаалагдах үнийн дүн 23 сая 500 мянган төгрөг гэсэн байна. 91 тэгнэг 11 10 гэсэн утсаар холбогдоорой. 91 тэг 4 11 10. За автомашины маань гадна талын харагдах байдлуудын зургуудыг үзэгчдэд харуулж өгсөн байна. Урдаасаа харагдах байдал, мөнгөлөг өнгөтэй, дотор салон, шаргал 91 тэг 4 11 10 гэсэн утсаар холбогдож тус автомашиныг худалдаж авах боломжтой юм байна шүү. Дараагийн танилцуулагдах автомашинаар Америк нэгдсэн улсаас орж ирсэн, Монголд яваагүй. Галийн бичгтэй байгаа 2007 оны хар өнгөтэй шар савхин салонтой DVD-тэй Lexus LX 470 автомашиныг танд танилцуулж байна. Тус автомашин 2007 онд үйлдвэрлэгдээ 2014 онд орж ирсэн. Моторын багтаамж 4500 cc, хурдны хайрцаг автомат, мосттой, хар өнгөтэй шаргал салонтой бензин, зөв талдаа рүүлтэй Монголд яваагүй автомашин байна. За тус автомашиныг 52 мянган Доллараар худалдаалагдана. Худалдана 99.11 42 52 99.54 тэг 8 20. Сансар цэвэр бохирын шугамтай холбогдсон үйлдвэр үйлчилгээ, автобусны буудал, сургууль цэцэрлэг гээд бүх зүйлд үйлчилгээний төвүүдтэйг ойрхон барилга, хашаа байшин худалдаална. Мөн тус объектыг үйлдвэр үйлчилгээ болон барилга байгууламж барихаар ашиглах боломжтой тул та бүхэн яраарай. 88 6 26 21 99 23 90 96 89 23 90 96 гэсэн утсуудаар тус тус холбогдож болох нэ. За тус байрны маань байршил болон гадна талаас харагдах байдлуудыг зураг хэлбэрээр хэрэглэгч нь оруулж өгсөн байна. Хотын төвд байрлалтай дохлог офисыг за 14-өөс 190 м квадрат хүртэлх хэмжээтэй талбайг хямд үнээр түрээслүүлнэ. Хаяг байршлыг танилцуулъя. Хөгжин бүжгийн сургуулийн замын эсрэг талд байрлалтай Окей төвийн 2 дугаар давхарт байрлаж байгаа тус офис маань цоо шинэ офис байгаа. Давуу талуудаас дурдвал хотын төвд байрлал сайтай, гадна талаа хүрэлцгүйц хэмжээний автомашины зогсоолтой. За талбайн өргөн сонголтоос та сонголтоо хийн өөрийн явуулах гэж байгаа үйл ажиллагаандаа тохируулан сонголтоо хийн түрээслэх боломжтойгоос гадна цэвэрхэн дохлог чимээгүй орчин боломжийн үнийг Окей төвийнхэн тань санал болгож байна. За барилгын материалын хувийн дэлгүүрийн анхдагч гэж нэрлэдэг 1991 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулж байгаа тус төвд маань 2 дугаар давхар хэсгүүдэд маань шинэхэн офисуудаа түрээслүүлэх нэ. 99 17 97 77 утсуудаар холбогдоорой. Хаануул дүүрэг Orange Town-ы нэг давхарт үйлчлэгээ явуулахад тохиромжтой нэг өрөө байрыг яаралтай худалдаална. Тус байрны нийт метр квадратын хэмжээ 38.1 метр квадрат. Ашиглалтанд орсон хугацаа 2011 онд орсон 9 давхар байрлалын нэг давхарт байрлаж байна. 38.1 метр квадратад багтаа үйл ажиллагаа явуулах гэж байгаа үйлчилгээ эрхлэх гэж байгаа байгууллага аж ахуй нэгж байх юм бол дараах рекламд анхаарлаа хандуулаарай. 99 96 22 43 99 84 83 43 утсаар холбогдоорой. За холбогдох зургийг жижиг хэлбэрээр хэрэглэгч маань оруулж өгсөн байна. Хэрэглэгчдэд анхааруулж хэлэхэд өөрийн өгсөн зараа зар мэдээ цэгийн сайтад онцлог зар хэлбэрээр оруулах гэж байгаа хэрэглэгчд маань зургуудыг 8 хүртэлх зургийг одоо нэг дор оруулах боломжтой байдаг. Дараагийн зар Чингис зочид буудлын эсрэг талын залгаа 5 давхар байрнуудын 6 дугаар байранд 3 өрөө байрыг худалдаална. 2015 оны эхний 7 хоногт супер засвар хийж дууссан наран талдаа цонхтой байр байгаа. Талбай нийт метр квадратын хэмжээ 70 метр квадрат. 5 давхар барилгын 3 дугаар давхарт байрлаж байгаамаа. Цонхны тоо 4, гараж байхгүй. 99 техник 13 90 утсаар холбогдоорой. 99 техник 13 90. Худалдаалагдах үнийн дүн 185 сая төгрөг. Промир сургалтын төвөнө барилгын зураг төсөөл интерьер экстерьер дизайны мэргэжлийн сургалтандаа элсэлт авч байна. Сургалтын хөтөлбөрт 3D Max, AutoCAD програмууд дээр хосолсон хэлбэрээр явагдах бөгөөд дадлага болон практик туршлага дээр тулгуурлан таны сурахыг хүссэн програмыг богино хугацаанд мэргэжлийн түвшинд зааж сургах нэ. Хаяг байршлыг танилцуулъя үзэгчдээ Сүхбаатар дүүргийн 1-р хороо Чех элчингийн зүүн талд мөнх даатгал офисын 2-р давхарт 4 тоотод байрлаж байгаа Fromir компани. Харилцах утас 94 94 50 50 дахин хэлье 94 94 50 50 гэсэн утсаар холбогдож та 3D Max болон AutoCAD гэсэн програмуудыг мэргэжлийн түвшинд эзэмшихийг хүсвэл дараах сургалтанд хамрагдаарай. Зар мэдээ цэгийн сайт зуртчилгааны ээлжит нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Бидэнтэй хамт байж суугаа тааруулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараараа эргэн уулзтлаа. Баяртай үзэгчдээ.